FJD Trion V1 серийн сантиметрийн нарийвчлалтай судалгааны багаж нь инженерийн ажлыг чанартай гүйцэтгэхэд зориулагдсан хөнгөн жинтэй материалаар хийгдсэн LED гэрэлтэй дөрвөн төрлийн хиймэл дагуулын сүлжээнд ажиллах зэрэг нь хэрэглэгчдэд ажлаа таатай гүйцэтгэх боломжийг бүрдүүлнэ. 6700 мА-ийн батарей нь ажлыг 15 цагийн турш тасралтгүй хийх боломж олгоно. UHF радио протокол нь 5-аас 10 км-ийн зайд багажийг ажиллуулна. Инерцийн мэдрэгч нь багажийг 30 градус дотор хазгай барьсан үед хэмжилтийг 2.5 см-ийн нарийвчлалтай гүйцэтгэнэ. 5 инчийн өндөр нарийвчлалтай дэлгэц нь нарны гэрэлд төвөггүй харагдана. Хадгалсан цэгийн байршлыг хялбараар хайж олно. V1 төрлийн багаж нь зам, барилга, геологийн судалгаа хийх зэрэгт өргөнөөр ашиглаж байна. IP67 корпус нь багажийг 1.5 метрээс унахад эвдрэхгүй тэсвэрлэхээр бүтээгдсэн. V1 төрлийн RTK судалгааны багаж нь таны хэмжилтийн найдвартай багаж байж чадна.